дараагийн мэдээ танилцуулъя. Гүвэйт улсын тусгаар тогтносны 57 жил, чөлөөлөгдсөний 27 жилийн хойно Гүрэнд Гүвэйт улсаас Монгол улсад суугаа элчин сайдын яамнаас баярын тэмдэглэлт үйл ажиллагааг Улаанбаатар хотод зохион байгууллаа. Энэ тэмдэглэлт үйл ажиллагааны хүрээнд Монгол улс Гүвэйт улстай 1975 он дипломат харилцаа тогтоосноос хойш хоёр орны харилцаа хамтын ажиллагаа улс төрийн эдийн засаг гээд олон салбарт өргөжин хөгжиж байгааг талууд онцлсон юм. Мөн өнгөрсөн 2017 онд хоёр орны харилцаанд ололт амжилттай олон үйл явдал болсны нэг нь 2017 оны 6 дугаар сард болсон. Нэгдсэн үндэстний байгууллагын аюулгүйн зөвлөлийн байнгын бус гишүүнийг сонгох санал хураалтанд Монгол улс Кувейт улсыг дэмжин саналаа өгсөн нь хоёр талын харилцааны цар хүрээг харуулсан алхам болсныг ч талууд тэмдэглэсэн юм а. Хоёр орны эдийн засаг, эрүүл мэндийн хүмүүлийн салбарын хамтын ажиллагаа үйл явдлаар ариун байж, өнгөрсөн 5 дугаар сард хоёр орны засгийн газрын хоорондын комиссийн анх дугаар хуралдаан болж, цаашдын хамтын ажиллагааны талаар санал бодлоо солилцсон. Түүнчлэн Кувейт улсын боцлолтгүй тусламжаар төлөнхийн төвийн барилга Улаанбаатар хотноо баригдаж байна. Манай элчин сайдын яамыг өнгөрсөн 12 дугаар сард Монголын улаан загалмай нийгэмлэгээс 2017 оны шилдэг хүмүүлийн байгууллагаар өргөмжлөснөйг миний бид дуртагд таатай байна. Энэ бол хоёр орны хүмүүлийн салбарын хамтын ажиллагаа өндөр түвшинд хүрсний тод жишээ юм аа. Кувейт улсын засгийн газраас Монгол улсад авто зам, цахилгаан станц байх хөнгөлөлтөө зээл болгож энэ төсөл амжилттай хэрэгжсэнийг өнөөдөр та бүхэндээ дуудлагад таатай байна. Улаанбаатар хотод төлөвийн төвийг барьж байгуулахад зориулж 8 насны Америкийн боцлолтгүй тусламж олгосон эрүүл мэндийн салбарт орсон томоохон хөрөнгө оруулалт юм аа. Кувейт улсын засгийн газраас Баян Өлгийн аймаг болсон үерт нэрвэгдсэн айл өрхөдөд зориулж 35 айлын орон сууцны хотгон барьж өгсөн. Мөн Сэлэн аймгийн эрүүл мэндийн газарт 2 төрөл төсөлийн машин, эмнэлгийн зарим баган хэрэгсэл бэлгэснийг энэ өдөр тэмдэглэн хэлэхэд таатай байна. Ойрхон орондын Кувейт улс нь 1961 онд Их Британий Ивэлээс гарч тусгаар тогтнолоо зарласан. Мөн 1990 онд Ирак улс Кувейтийг эзлэн улмаар нэг жилийн дараа 1991 онд Иракийн эзлэн түрэмгийллээс чөлөөлөгдсөн тогтсон юм а. 4.3 сая хүн амтай исламын шашинтан хүн амынхан 70% эзэлдэг энэ улс 1938 оноос эхлэн газрын тос ихээр олборлож улмаар нэг хүнд ногдох орлогоор өнөөдөр дэлхийд тэргүүлэгч 10 орны нэг болоод байна.